Обыскы шалар болох олон тэмцээн байдаг тэдний дундаас дэлхийн мисс хамгийн эртний, хамгийн нэр хүндтэй гэж хэлж болох юм. Энэ жилийн дэлхийн мисс 12 дугаар сарын 14-ний өдөр Лондон хотноо тодорхойлно. Энэ өдөр дэлхийн миссийн титмийг эзэмшиж байгаа Филиппин улсын гобыскгүй Меган Янг титмээ дараагийн гобыскгүй хэлжүүлэх юм. Өнгөрсөн жилийн тэмцээнд оролцож байх үедээ өмнөх жилийн ялагчийн алхам бүрийг нь анхааралтай ажилладаг байснаа би их сайн санаж байна. 2012 онд дэлхийн миссийн тэмцээний хэдтийн гобыскгүй Ювен шахуртаж байсан юм. Тэмцээний бүх оролцогчид Веншагийн алхаа гişхээ өгүүлтэл бүрийг нь ажиглаж дуурайдаг байлаа. Өнгөрсөн жилийн тэмцээн үнэхээр сайхан байсан. Харин энэ жил дэлхийн мисс болохоор зорин ирсэн үзэсгэлэнт огтыг дахин харахад маш сайхан байна. Энэ жилийн дэлхийн миссийн тэмцээний төлөө 124 улсын гобыскгүйчүүд өрсөлдөж байгаа бөгөөд тэд Лондон хотноо цуглаад байна. 12 дугаар сарын 14-нд болох финалийн шатны шалгаруулалтын өмнө буюу ирэх 3-7 хоногийн турш тэд Лондон хотноо байрлаж спорт, авиас, хувцсалтгээд бүхэл талаараа өрсөлдөх юм. Би энэтхэг улсыг төлөөлөн энэ тэмцээнд оролцож байгаа учраас энэтхэгийн маш олон дизайнерууд надад туслаж дэмжиж байгаа. Би загвар зохион бүтээгч Риту Кумараас нэхэд таны жаг хүртлэх Ауга дизайнеруудын хувцсыг өмссөн. Энэтхэгийн соёл уламжлалыг харуулсан үндэсний хувцснууд болох Сари, Анаркалиг өмснө гэж би бодож байгаа. Би үнэхээр их баяртай байна. Энэ хот хүмүүс тэмцээнд оролцогч охид гээд ер нь л эргэн тойрны бүхэл зүйлс үзэсгэлэнтэй байна. Бүхэл зүйлс бас охид үнэхээр төгс. Би тантай цагийг гайхалтай өнгөрүүлж байгаа. Өдөр бүрийг л шахуу хуваартайгаар завгүй өнгөрүүлж байгаа ч би үнэхээр их жаргалтай байна. Би анх удаага Лондон хотноо ирж байгаа. Энэ хот надад үнэхээр таалагдж байна. Сайхан хот юм аа. Энд маш сайхан байна. Дэлхийн өнцөг улам бүрээс ирсэн үзэсгэлэнт тогтоо танилцсан нөхөрлөж олон шин сонирхолтой зүйлсийг олж мэдэж байна. Би Испаний мистер нэг өрөөнд орсон. За түүнийг хэрхэн ажиллаж амьдрдаг нь бас Испаний соёл уламжлал надад их сонирхолтой байгаа. Би Японы мистер нэг өрөөнд байгаа. Тэр найрсаг, сайхан ааштай надад их олон зүйл дээр туслаж байгаа. Тэр нүүр будаж үс янзлахтаа маш сайн юм билэ. Намайг нүрээ будаж үс янзлахад их тосолдог. Энд миний төсөөлж байснаас ч илүү сайхан байна. Бид бэлтгэл сургуулилт, телевизийн ярилцлага гээд өдрийг завгүй өнгөрөөж байгаа л та. Лондон гэрчний үзэсгэлэнтэй хот болохыг бусад улс орны хүмүүст таниулах нь миний үүрэг гэж би бодож байгаа. Энэ жилийн дэлхийн миссийн тэмцээн Лондон хотноо явагдаж байгаа нь гайхалтай шүү. Миний хувьд гэр бүлийнхээ маань маш чухал. Тэд миний ажлыг ойлгож дэмждэг. Мөн Герман дахь дэлхийн мисс байгууллага Косовогийн ард иргэд энэ тэмцээнд оролцоход минь намайг их дэмжсэн. Wegen Miss Deutschland gewonnen.